та бүхэнд орой мэнд хүргэе. Цаг хөтөлбөрийн 7 хоногийн тайм эхэлж байна. За, тайм хөтөлбөрийнхөө эхэнд үзэгчдэд анхааруулга сэрэмжлүүлэг хүргэх мэдээлэл байна. За, энэ 6 сар аадар бороо ихтэй. За, ялангуяа төв аймагуудын нутгаар хэмжээний бороо хор орон за мөндөр бууна гэсэн ийм мэдээллийг ус цагуурын хүрээлэнгээс өгч байгаа. За, өнгөрсөн 7 хоногийн даваа гарагт Монгол улсын шадар сайд бас хэвлийн баг орол хийж үер усны энэ гамшигаа сонор сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулсан. Мөн онцгой хөдлийн ерөнхий газрын удирдлагууд бас үерийн маш өндөр эрсдэл байгаа гэдгийг ард иргэдэд санууллаа. За, өнгөрсөн 100 болвол нийслэл Улаанбаатар хотод үер бууж олон хүний эрдэт аймнаас хохирч олон одоо иргэн эд хөрөнгөөрөө хохирсан. За, үүнээс үүдсэн маш олон одоо бид ер нь хаана алдсан, үер яагаад ингэж айхтар буух болов гэж дүгнэлтийг бас хийж эхэлсэн. За, тэгвэл энэ зууны хувьд бол 6 сар нэлэхүүдээ маш их одоо юм аадар бороотой байх нэ гэдэг ийм мэдээллийг одоо өгч байна. За, тийм учраас өнөөдрийн байдлаар онцгой байдлын байгууллага нийтдээ 2000 гаруй айл өрхийг одоогийн байдлаар нүүлгэн шилжүүлээд байна. За, өнгөрсөн зууны үер бол 7-р сарын дундаас хойш бол их хэмжээний бороо орч. За, туулгол, сэлбгол, дундголын одоо усны төвшин үерийн одоо аюултай байдлыг давж байсан 3 м 60 см-ийг давсан гэдэг ийм мэдээлэл байдаг. За, тэгвэл одоо бороо ороогүй. За, зөвхөн одоо өнгөрсөн өвлийн одоо маш их хэмжээний цас орж уулын ус буусан. За, ганц нэг бороо орсон энэ өдрүүдэд үерийн аюултай төвшөнд зарим газарт бол хөрсөн байна гэдэг ийм мэдээлэл өгч байна. За, ингээд аадар бороо бол 6 сард орон 7 сард ингээд бас дахин одоо үргэлжилж орно. Тийм учраас ард иргэд эд хөрөнгөө амнасаа хамгаалахын тулд гол устай энэ газруудаар маш болгоомжтой аялж зугаалах хэрэгтэй гэсэн анхааруулж байна. Мөн нийслэл хотод амьдарч байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд бол ялангуяа энэ B1 давхар буюу энэ гараж одоо байрладаг энэ давхруудаа үерийн хаалт хийж, үерийн хашлага хийж одоо ард иргэд аж ахуйн нэгж иргэд эд хөрөнгөө маш сайн хамгаалаараа, амнасаа маш сайн хамгаалаараа гэдэг бас өнгөрсөн 7 хоногийн ихэнд онцгойлон анхааруулсан. За, ингээд онцгой байдлын ерөнхий газрын одоо удирдлагууд болон цаг агаарын ус цаг уур орчны шинжилгээний хүрээлэнгээс гаргаж байгаа прогноз мэдээллийг бас товчхон танилцуулсан байгаа. Ингээд энэ ярилцлагыг үзэгч та бүхэнд хүргье. Ер нь бол төв аймгуудын нутгийн зүүн хойдл ялангуяа Сэлэнгийн зүүн төв аймгийн зүүн хойдл буюу одоо энэ Хинтийн нуруу талдаа. За, тэгээд Хинтийн аймаг Дорнод аймгийн нутгаар олон жилийн дунджаас ахиу хурдтай байхаар өрсөлдсөн төлөв гарсан байгаа. Өөрөлдвөл баг энэ Хинтийн нурууны үзүүр дээр Улаанбаатар хот орчим хот маань байгаа шүү дээ. Тийм учраас бол эртэл өндөр байх шүү л гэж ойлгох хэрэгтэй. За, тэгээд температурын хувьд бол олон жилийн дунджийн орчим гарсан. За, гисэн хэдэж төрөө бас миний хэлээд байгаа. Энэ гинт дулаарх ийм хүүтрэх үзэгдэл бас үргэлжилнэ. Тийм учраас энэ анх цахилгаантай адрын эрсдэл, мөндрийн эрсдэл бас нүүлэг салхины эрсдэл бас маш өндөр байна шүү. За, нүүлэг салхи маань гэдэг нь юу хэлгийг гэхдээ яг нөгөө анх цахилгаантай адр борооны өмнө ажиглагддаг хүчтэй гинтийн одоо өрхөлт ихтэй ийм салхиг хэлдэг. Энэ үзэгдлийн үеэр бол одоо нөгөө байшин гинтээр нуурах янз бүрийн үзэгдлүүдэд ажиглагддаж болно. Энэ салхины хурд бол 40 хүртэл метр секунд хүртэл эрчимждэг. Тэгээ өнгөрсөн хугацаанд үүссэн эрсдлүүд, шалтгаануудыг тодорхойлж, зохиох хэмжээнүүдийг шалтгаараатаа авч хэрэгжүүлж байгаа. Цаашдаа ч гэсэн ажлууд үргэлжлээд явна. А, гэхдээ одоо өшөө ямар эрсдэл үүсхийг бид бас хэлж мэдэхгүй учраас бүх шатнд л одоо бэлтгэл ажиллаа маш сайн хангаа гэж шаардлагатай тоног төхөөрөмж хэрэгжлэл хүчин чадлаа хүртэл нэмэгдүүлэх ажлуудыг бүх шатнд хийгээд явж байна. Тэгээ энэ дээр зохион байгуулалтын асуудлууд ч бий. Уйлдаа холбоо хамтын ажиллагаа харилцан хариуцлагын асуудлууд ч бий. Тэгэхээр сүүлийн жилүүдэд бол гинтгэн дулаарх, гинт хүүтрэх үзэгдэл бол айгүй их давтагдж байгаа. Энэ гинт дулаарна гэдэг маань энэ анх цахилгаантай аадар бороо орох эрсдлийг улам нэмэгдүүлдэг. Тэгэхээр энэ эрсдэл бол байгаа шүү гэдэг бас онцгойлон хэлээд. За, ингээд үерийн одоо эрсдэлтэй аюултай нөхцөл байдал нийслэлчүүд болон за том гол мөрөнд дагаж одоо нутгалдаг иргэдийн хувьд бас аюул дагуулж мэдхээр байна. За, ганц үерээс гадна нөөлөг салхи маш хүчтэй аянга одоо буусан ийм тохиолдлууд байгаа учраас ард иргэдийг бол бас орон нутагт зорчихтой анхаарал болгоомжтой байгаарэ гэдгийг одоо сануулж байна. За, ингээд тайм хөтөлбөрийнхөө дараагийн хэсэгт сонгуультай холбоотой мэдээллийг хүргэе. Сонгуулийн ерөнхий ороо бол нийтдээ сонгуулийн ерөнхий ороонд 19 нам 2 эвсэл одоо өрсөлдөх хүсэлтэд явуулсан. За, 19 нам 2 эвслийн нийтдээ 985 нэр дэвшигч жагсаалт одоо нэр дэвших байна. Харин жагсаалтар нэр дэвших 385 нэр дэвших саналаа өгсөн байна. За, бийдан нэр дэвших хүсэлтэд 46 иргэн нийт 1416 хүний баримт бичгийг бол сонгуулийн ерөнхий ороо хүлээн авсан.
За ингээд өнгөрсөн 7 өдрийн баасан гарагт сонгуулийн ерөнхий ороо нэр дэвшэх хүсэлтээ өгсөн энэ хүмүүсийг нягтлж үзээд зарим одоо нэр дэвшүүлэх боломжгүй хуулийн дагуу одоо шаардлага хангаагүй ийм хүмүүсийг бол зарласан. За ингээд баримт бичгийг шалгах хугацаанд бол нийтдээ 17 нэр дэвшигч бол өөрсдийн хүсэлтээр нэр дэвшгээсээ бол татгалцсан. За ингээд нийт нам эвслээс одоо 2024 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшүүлсэн 1206 бийдаа нэр дэвшүүлсэн 39 нийт 1245 хүнийг бол нэр дэвшгчээр бүртгэж үнэмлэх олгохоор тогтсон байгаа. За харин нэр дэвшгчдэд тавигдах шаардлага хангаггүй 154 хүнийг нэр дэвшгчээр бүртгэхээс бол татгалцсан. За татварын хугацаа хэтэрсэн болон өр одоо төлбөртэй өр зээлтэй байгаа нийтдээ 76 хүн. За хуульд заасан баримт бичиг дутуу 63 нэр дэвшигч, шүүхийн хүчин төгөлдөрөө тогтоолоор ял эдэлж байгаа 5. За нэр дэвшүүлсэн нам эвслээсээ өөр намын гишүүн 4. Сонгуулийн тойргоос 801-с доошгүй сонгогчдын гарын үсэг одоо зурулах ёстой байдаг. За ийм шаардлага хангаагүй бийдаа нэр дэвшигч 4. За төрийн жинхэнэ албан хаагч хуулийн хугацаанд албан тушаалаас чөлөөлөгдөөгүй 1. За авлига албан тушаалын гэмт хэрэг үйлчлэн шүүхээр тогтоогдсон нэг нэр дэвшигчийг тус тус одоо сонгуулийн ерөнхий ороо бол бүртгэхээс татгалцсан байгаа. За энэ дээр бол одоо шинэ нэвсэл, за дээрэс нь Монгол ардын намаас, ардчсан намаас гэдэг маш олон одоо бараг бүх одоо намуудаас одоо шаардлага хангаагүй юм хүмүүс энэ дотор багтсан байна. За одоо эдгээр шаардлага хангаагүй бичиг баримтын бүрдүүлэлт дотоо одоо өр төлбөртэй эдгээр байгаа хүмүүсийн хувьд бол 6-р сарын 2 буюу за өнөөдрийн дотор одоо энэ бүх зөрчлөө арилгаад дахин одоо баримт материалаа сонгуулийн ерөнхий ороонд хөрвүүлэх ёстой. Ингээд сонгуулийн ерөнхий ороо сонгуулийн төв байгууллага дахин нэгтлж үзээд эдгээр иргэдийг бүртгэснээр за ингээд нэр дэвшигчийн үнэлгээг нь гардуулах ёстой юм аа. За ингээд сонгуулийн ерөнхий ороо яг одоо өнөөдрийн байдлаар 1206 одоо нам эвслээс нэр дэвшиж байгаа нэр дэвшигч. За бийдаа нэр дэвшигч 39 нийт ингээд 1245 хүнийг бүртгэх одоо ийм тогтоолыг өнөөдрийн байдлаар гаргаад байна. За ингээд 6-р сарын 28-нд одоо санал хураалт явагдаж улсын хурлын 126 гишүүн тодорхой юм аа. За өнгөрсөн 7 өдрийн бямб гарагт олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр, за Монгол улсын одоо нийтээр тэмдэглэх баярыг тэмдэглэх энэ өдрүүдийн хуулийн дагуу бол хүүхдийн баяр тохиолоо. За 6-р сарын 1-нд хүүхдүүдэд баярлуулдаг энэ өдрийг бол дэлхийн бас их олон улс орон, за 30 гаруй улс орон бол бас яг 6-р сарын 1-нд хүүхдийн баяр болгон тэмдэглэн өнгөрүүлдэг. За хүүхдийн баяр бол бид нар бол баяр гээл ингээд өнгөрдөг. За гэвч энэ бол олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах одоо өдрөө гэж ингэж явдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын одоо хамгийн олон улс орныг нэгтгэсэн 196 улс орон хүлээн зөвшөөрч соёрхон батлсан ганцхан одоо конвенц байдаг нь хүүхдийн эрхийг хамгаалах энэ конвенц байдаг. За гэхдээ Монгол улсад яг өнөөдөр бол Монгол улс 1.3 сая одоо хүүхэдтэй. Гэтэл бараг хүн амынх нь 1/3 нь одоо хүүхэд байгаа энэ улсад хүүхдийн эрх хамгийн их зөрчигдөж байгаа гэдэг ийм мэдээллийг өнгөрсөн 7 өнөخت хүний эрхийн үндэсний комиссаас одоо гаргасан баг. За одоо үзэгч та бүхэн ингээ маш товчхон хэлэхэд жишээлбэл хүүхдийн бэлгийн мүлжлэг, бэлгийн хүчирхийлэл Монгол улсад өдөр бүр 1-2 хүүхэд бэлгийн одоо хүчирхийлэлд өртдөгөө гэдэг ийм одоо эмгэнэлтэй мэдээлэл өгсөн. Зөвхөн 2023 онд хэд 541 хүүхэд альва төрлийн одоо бэлгийн хүчирхийлэлд өртсөн гэдэг ийм мэдээлэл байна. Энэ одоо 2024 онд өнгөж гараад одоо 6 сая нэг гэдэг чинь 2024 онд өнгөж талдаа орж байхад 222 хүүхэд бэлгийн одоо хүчирхийлэлд ямар нэгэн байдлаар одоо өртсөн гэдэг ийм мэдээлэл. За сүүлийн одоо 2 жилийн хугацаанд ихэдл ердөө 7 үртлэх насны 32 хүүхэд бэлгийн дарамтад өртсөн баг. За нийтдээ 240 хүүхдээс 219 хүүхэд одоо бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдээс 219 8-аас 13 настай ийм хүүхдүүд. 491 хүүхэд бэлгийн ямар нэгэн хүчирхийлэлд өртснөөс 316 нь 14-өөс 17 насны одоо ийм хүүхдүүд баг. За ийм одоо эмгэнэлтэд дүнг хүний эрхийн үндэсний комиссаас өнгөрсөн 7 өнөخت бол танилцуулсан. За ингээд энэ дүнг бол улсын хурал болон засгийн газарт хүргүүлнэ. Энэ дээр ямар нэгэн арга хэмжээ авах ёстой гэдэг ийм мэдээллийг бол хүргүүлнэ гэдэг байх төр хэлчих. За ингээд бид нар хүүхдийн баяр хүүхдийн эрхийг хамгаалах гэдээ ингээд яриад байдаг. Гэтэл бид нар сая одоо өнгөрсөн 7 өнөخت хүүхдийн баяр болохоос 2 хоногийн өмнө 1-р ангийн 2 хүүхэд давц замын ослт ороод ингээд эндэгч шээт өмнө гов аймагт. За эндээс бол бид нар яаж хүүхдийн эрхээ бид нар ер нь хамгаалж чадж байгаа вэ гэдэг бас
харж болохоор. За ингээд хүүхдийн эрхийг олон улс оронд юу нь яаж одоо хамгаалдаг вэ гэдэг талаар бас одоо нэлээд сайн судалж үзлээ. За манай улс бол хүүхдийн эрхийг ингээд нийтээрээ хамгаалцгаа, хүүхдийн эрхийг зөрчсөн, хүүхдийн амь насыг хөнөөсөн хүчирхийлүүлсэн этгээдэд одоо ялын дээд хэмжээ буюу бүх насаар нь хорих ялыг ингээд олон улсын чихийн дагуу оноодог гэдэг. Уг нь хууль эрх зүйн хувьд манай улс бүх одоо хүүхдийн эрхийг хамгаалах нөхцөлийг бүрдүүлж чадсан байгаа юм. За харамсалтай нь бол амьдрал дээр яг яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг бол арга зам төдийлөн сайн биш юм аа гэдгийг олон улсын байгууллагууд ч гэсэн дүгнэсэн байгаа. Хууль эрх зүйн орчин байгаад байгаа яаж хэрэгжүүлэх үү гэдэг арга замаа олдох. За дээрэс нь дэлхийн одоо улс орнууд хүүхдэд хамгаалахын тулд зөвхөн ингээд төр зэсэг юм хуулийн байгууллагад даатгаад орхитгүй. Энд бол томчууд бүгдээрээ энэний төлөө одоо тэмцэж, нийтээрээ энэний төлөө тэмцэж ард нь гардгаа гэдэг энэ одоо зүйл дээрээ ард иргэдэн бүгдээрээ нэг зүйл төр төвлөрч чаддаг. За тийм учраас энэ зүйл рүү төвлөрүүлэхийн тулд сургалт, сурталчилгаа, бусад бүх зүйлийг хийх ёстой гэж ингэж үздэг. За дээрэс нь зарим улс орн бол энэ хүүхдийн эсрэг гэмт хэрэг дээр бол бүр тусгайлан одоо шүүхийг хүртэл байгуулсан байдаг. Зөвхөн хүүхдийн эсрэг гэмт хэрэг үлдсэн хүмүүсийг шүүдэг шүүх хүртэл байдаг. Энэ шүүх бол хохирогчдыг хамгаалах, за яг хуулийн дагуу энэ хүмүүст ямар нэгэн зүгтөх боломжгүйгээр ял оноодог ийм шүүх хүртэл ажилдаг ийм тогтолцоо улс оронд байдаг байх нэ. За ингээд бас хүүхдийн баярын энэ өдөр мэдээж бид хүүхдийн баярыг хүүхдүүдэд баярлуулахаас гадна тэдний одоо зөрчигдж байгаа эрхийн талаар томчууд бид бол зайлшгүй одоо ярих хэвээр цаашдаа үргэлж энэ асуудлыг ярих хэвээр юм а гэдэг бас тайм хөтөлбөрөөрөө үзэгч та бүхэнд бас сануулж хэлэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. За ингээд бим баригт одоо хүүхдийн баяр болж өнгөрсөн. За зарим одоо хүүхдүүдийн аз жаргалтай инээд хөөрөнд умсан сайхан цагаахан ийм ярилцлагуудаас үзэгч та бүхэнд одоо хүргье. Хүүхдийн баяраар өмнөх жилүүдэд яаж баярлаг байсан? Энэ жил арай өөр зүйл байна уу? Нэх өөр юм байхгүй л яг л ийм л баяр баярлжсэн. Хэдэн настай вэ? 6. Чи 4. Баяр нь ямар бол? Гай. Одоо юу их чаад хой? Зураг ахуулна. Хүүхдийн баяр юу нь гоё юу? Яагаад гоё вэ? Бэлэг авдаг болохоор. За энэ гоё палажийг хэн авч өгсөн? Ээж аа 2. Бэлэг авсан уу? Авсан. Би өмнө жил өрөөсө талбайд ирээгүй болохоор энэ жил бол айгүй гоё байгаа юм шиг байна. Тавэ хин гэд. Намайг өргөлх гэдэг. Би 10 настай. Ага, өргөл хаагуур яв юу сонирхов? Би хүүхдийн баяраар тэмдэглэл явуучин. Яаж тэмдэглэж? Ингээл юм хүм аваад юу авсан? Тоглоом? Ямар тоглоом? Өстөө коло энтэр аваад явуучин. Өстөө коло аваад сэлэм ахуулсан уу? Аха. Яагаад сэлэм ахуулсан? Мэдхгүй. Зүгээр гоё харагдаж байсан. Сонирхоод. За, чамаа хин гэдэг эдэн настай. Намаг Наранбаатар гэдэг 9 настай. Наранбаатар юу идэж уусан? Ямар гоё бэлэг авав? Найд тагаал зугаалаад мөстөколо сэлэм аваад хүүхдийн баяраар тэмдэглээд байж. Одоо хаашаа явах гэж байна? Одоо юу? Найд тагаа ингээд харих гэж байна. Сайн уу? Чамаа хин гэдэг үү? Эдэн настай. Аз үеийн 6 настай. За юу хийж баярлав чи өнөөдөр? Хинтээ явж байна? Эмээдгийн нөгөө анийг тоглолно үзээд гоё байна. Хүүхдийн баярын мэд үргэ. Намайг Урмалрын их чин гэдэг би 12 настай. Энд хийгинтэйгээ явж. Энд гэр бүл ихтэй байж. Өнөөдөр арга хэмжээ ямар олж ийн юу нь хамгийн их таалагдав? Өнөөдөр арга хэмжээд надад талав ингээд тэнд болж байгаа хөгжмийн тэмцээний амар таалагдав. Одоо өмнөх жилүүдэд чи яаж баярлж байсан? Өмнөх жилүүдэд ерөөсө талбай орж байгаагүй. Тэгээ коллеж хатан батраар баярлсан. Ари энэ жил ингээд талбай орж байгаа амар баяртай. Наа Батхойн гişг дээр чи би 13 настай. Одоо 82 дугаар сургуулийн 7 дугаарыг сурж байгаа. Хүүхдийн баярын арга хэмжээ ямар болж чи? Чи юу нь яаж баярлж чи? Гэр баярлж чи. Өстө гоё юм аа. Хүүхдийн баярын арга хэмжээ өстө гоё болчихсон. Хаагуур яв юу сонирхов? Одоо тэл бүгдгээр л нь явж үзэж чинь. Хамгийн таалагдсан юу вэ? Хамгийн таалагдсан одоо тэр дотор болж байгаа нөгөө мид тоглолт нөгөө ийм мобайл эжсгээ тоглоомны арга хэмжээ болж байгаа. Нарийн бов чимэглэх тэмцээнд оролцож байгаа шүү дээ тий. Өөрөө идэх туфтаа нарийн бовыг чимэглэх нь чамд хэр сонирхолтой байна? Гоё сонирхож байна. Ингээд дэлгүүрээс ингээд авдаг гоё бов байгаа. Өөрөө ингээд чимэглэе гэхээр таалагдсан.
Цинхэр өнгийг сонгосон юм биш үү? Одоо дахиж яаж нэмж чимлэх чинь? Одоо гоё энэ юмнуудаараа ингээд үрээ тий чимлээ. Гоё асан та. Чийнтэйгаа нэрлэх чанарлал дуртай юу? Дуртай. Дандаа ингээд өглөөсөөд өглөөний цанд их. Энд бас одоо нарийн бов чимлэх тэмцээнд оролцож штий. Аха. Энэ их сонирхолтой байна. Хөгжилтэй. Хөгжилтэй, сонирхолтой. Тэгэд ээжтэйгээ зүг аяган билүү хийж ирснээр адилхан байна. Ээжтэйгээ зүг аяган билүү хийж байгаа мэдэрч төрүүлж байна. Тэр цэнгэлэг хөрөөл яваад нөгөө өмнөх 6 хүүхдийн баяраар нөгөө чихэр цоглуулж ирсэн болохоор өнөөдөр ч гэсэн яваад нөгөө чихэр цоглуулхад гоё. Тэгээ гоё зураг зураад гоё хүснээ ихнэ гоё. Чиний хамгийн дуртай баяр юу вэ? Цагаансар. Цагаансар яа. Эх хүнхтэй болд шүү дээ. Хүүхдийн баяр дараад нордгоо. Тэгин. За, хүүхдүүдтэй гоё мэдчилгээ. Хичээл намаа сайн гэрээ. Аха. За, чи бол хичээлээ сайн хийдэг үү? Оо, гайгүй. Телевиз үзэж байгаа найзуудтай хандаж юу гэж хэл? Хүүхдийн баяраараа сайхан баярлалаа гэж хэлэндээ. Тэгээд би хотоос ирж байгаа те манай суманд ирж байгаа жүжигчин болон ах нэгш ах ихч нартай маш их баярлаа. Ээж аваа намайг төгөө алга болгосон. Өчлөр За одоо цүнхээ олсон баярын туслуулж байгаа юм уу? За цүнхээ олчлаа шүү дээ миний дүү. Амар гоё. Аж үзсэн нэзээ маш их баярлаа. Миний төг зүнхийг хаанаас олсон юм? Нэг сандал дээр сууж ирсэн. Тэгэхээр би хараад тэгээд баяр сайхан болж гин үү? Тэгэд яагаад ичмхийн? Мэдхгүй. Чамаг хин гэдэг юм? Намона. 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 Намона хэдэн настай вэ? 6. Чиний хамгийн сайн хийж чаддаг зүйл юу вэ? Мак танай ангийнхан, танай найзууд, таарсан хүмүүс ямар царайлаг охин бэ гэж хэлдэг үү? Чи хэн болоод ямар хүн болох мөрөөдөлтэй вэ? Нуугддаг. Нуугддаг хүн болно. Чиний хувьд одоо хамгийн дурсамжтай хүүхдийн баяр хизээ болж ирсэн бэ? Хизээ одоо энэ жил л болох гэж шиг байна да. Би хүүхдийн баяр хамгийн дуртай. Ягаад гэвэл 6 сарын 1-нд манай аав төрсөн. Тийм учраас хамгийн гоё тэмдэглэдэг үгээс бүх 6 сарын 1-нд амар гоё яадаг. Аав ээжтэй харьтай шүү гэж хэлье. Ман сарын нэгэнд бусад ээж аваадыг ямар байгаасаа гэж хүсдэг үү? Дээрээс нь гоё. Амар хүүхдүүдтэй цаг агаар гаргаж хүүхдүүдтэйгээ илэн татангуу гоё өөр амьсгалтай байхыг хүсдэг. Сайн байна уу? Сайн. За, баяр нь ямар болж байна? Баяр нь их гоё болж байна. Одоо өнөөдөр болж. Өнөөдрийн үйл ажиллагаа чиний хувьд нь а бусад хүүхдийн баяруудаас хамгийн гоё нь гэж хэлдэг болж байгаа гэж бодож байна. Хамгийн гоё нь бол чинь хайлаа ингээд тийм соёлын төвд хүүхдүүдтэй хамт уран бүтээл үзээд яагаад ингээд нүрээ бодлохоос ингээд зургтаар гараад хамгийн хийж чаддаг зүйл бүх хэрэгтэй чаддаг. Чи бүхчүүдээс хэнийг дэмждэг вэ? Ханга. Ханга аврагайг уу? Танай нутгаас төрсэн болохоор уу? Ханга аврагын ямар механизм таалагддаг юм? Миний дүүгийн хамгийн сайн хийж чаддаг зүйл юу вэ? А хэрэг бүх хэнэ? Бүх хэрэгтэй хөө? Аа. Ямар бүхийг дэмждэг? Ханга. Ханга аврагын хот нутгаас төрсэн болохоор нь. За ханга аврагын ямар ямар мэхнүүдэд дуртай вэ? Ханга аврагын хавирах, мушгах. Хавир нь мушг нь гэхээр яа гэв? Хавир гэдэг нь шууд ингээ хөдлөөс шууд ингээ цаг мөргөлж хөөхтүүдтэй ямар хандаж харилцаж байгаасаа гэж бодож чинь. Хамт наадах тоглох. Манай хөөхтүүдтэй цаг завгаар гаргаж байгаа. Тий. Хүүхдийн баярын минь төргий баяр сайхан болж байна уу? Сайхан болч. Яаж баярлж байна өнөөдөр? Гой тоглоод хоол идээл. Тэгэл. Чи энд бас тоглоом зарж байгаа юм байна тий? Тий. 8 хэрэг. Дажгүйл. Хүүхдийн баяр гоё болж байна уу? Гоё. Өглөөнөөс хойш юу хийв? Тоглоом зарж нөгөө өдөржингөө тоглол. Чи ямар ямар тоглоом зарж байгаа юм? Эм бо тэгээд сэлгэлдэг юм бод зарж байгаа тийм. Хөөсөн буунууд байна, усан буунууд байна тий? Аха. Ямар үнтэй?
25,000. Хүмүүс хэр худалдаж авч байна? Баг. Баг байна уу? Өөрийгөө яаж баярлуулах гэж байна одоо? Мэдгүй зүгээр хоол идэл баярлуулах гэж байна. За баяраа сайхан тэмдэглэж байна уу? Аха, гоё тэмдэглэж байна. Аха. Яаж тэмдэглэсэн? Одоо гэр үзэхгээл. Тэгээсээ энэ юу энүүгээр жоохон юм жаагаад юм чанар хоол. Хоёр найзууд юм уу? Тий. Эдгээр ингэ. 6. Энэ үүдэж гарч ирчээ юу их чи. Тэгээд жоохон ийгэж байгаа. Тоглож байгаа тэгэл яваа да. Ээж аваа ер нь хэдэн төр өгсөн? 30. Тий, адилхан. 30 тий. 30 30. 30. Мөнгө нь хөрөх болов? Хөрөн өрн. Өөр хүмүүсээс бэлэг өгсөн үү? Өөр хүмүүс өгсөн. Өгсөн. Ер нь хэдэн бэлэг аваад байна одоогоор? Одоогоор бол энэ нэг л энэ. Тий, нэг л энэ да. Аа, энэ бэлэг хий өгсөн. Өгсөн. Авсан. Хөжиж. Хоёр хамсан. Чи бас гараа хилээт юм уу? Тий. Чи надаас олон юм тийц. Энэ голсуурн дээр авира би ардаас нь төлөгцөн ч унтсан. Тий. Чи нээс та гомдсон уу? Тий. Үгүй. Дөнгөж ирээд дөнгөж ирээд. Гоё ярьж байна, гоё ярьж байна. Хиднаас танд. Үгүй юм уу? Юу? Хэ? Хинтээ явж байгаа. Аа, эмээ тэгээд бас дөрмөр гахтаа явж байгаа. Өнөөдөр ер нь юу хийх төлөвлөлөө? Одоо өнөөдөр ингээд торпедор 2 цаг таварж аваад гэртээ очихын доорл гэж бодож байна. Хүүхдийн баярын мэнд төргий. За. Бой баярлж гинөө. Чамаа хин гэдэг. Үгүй дангдаг. Чи их ч нөө хамгийн том нь уу? Сайхан баярлж гинөө. Сайхан баярлж гинөө. За өглөөнөөс хойш юу хийвдэ? Өглөө бас л тоглосон. Тоглосон. Тоглоом дээрөө. Одоо юу хийх төлөвлөгөөд байна? Одоо гэртээ ажиллаж. Гэртээ харнасаа. Гэртээ арай тоглоно ш. Ээж аваар нь яаж баярлуулсан? Өнөөдөр. Тэний өгсөн. Тэний үзүүлсэн. Бэлэг өгсөн. Тоглоулсан. Одоо гэлээ ярих гэж байна. Чиний хамгийн дуртай баяр чи аль баяр юм бэ? Хүүхдээ баяр. Энийхэн дага мэдчилгээ төшөлдөх үү? Үгүй. Өнгөрсөн 7 хоногт Чингис хаан музейн барилгыг барьсан бүтээн байгуулалтын яг дараа орох томоохон бүтээн байгуулалт дуусч ашиглалтад орлоо. За энэ бол үндэсний төв номын сангийн шинэ барилга ажил байсан. Ингээд үндэсний төв номын сан бол 103 жилийн түүхтэй. За 103 жилийн түүхтэй энэ төв номын сан 73 жилийн дараа өөрийн гэсэн одоо шинэ юм байртай болж байна. За үндэсний төв номын сангийн шинэ байр бол 11 давхар. За уншилгын 16 танхимтай. За нэгдор одоо 530 хүндээ зэрэг үйлчлэх хүчин чадалтай. За мөн захим номын сангаар үйлчлүүлж захимаар одоо ном уншиж, захимаар ном унших ийм одоо боломжтой. За яг шинэ одоо үндэсний төв номын сангийн байранд бол нийтдээ 543,000 ном одоо хадгалагдаж байна. За мөн одоо энэ номын сангийн нэг чухал зүйл бол тусгай хэрэгцээд иргэдэд зориулагдсан ийм танхимыг одоо бүрдүүлж өгчээ. За энэ танхимд бол одоо харааны бэрхшээлтэй, сонсголын бэрхшээлтэй гэдэг одоо янз бүрийн одоо тусгай хэрэгцээтэй юм иргэд орс ирж чөлөөтэй үйлсүүлэх юм боломжтой. За мөн одоо хүүхэд саатуулах өрөө, за хүүхэд залуусд зориулсан ийм уулзалт хийх чөлөөт танхимууд, за гих зэрэг, за ингээд иж бүрэн одоо тоноглогдсон ийм төв номын одоо номын сангийн байртай болж байна. За ер нь бол номын сангийн байрууд бол өөрөө маш их тийм стандарт одоо шаарддаг, за олон улсад ч гэсэн тэгж үздэг. Яагаад гэвэл номыг одоо яг их хуваар нь маш удаан одоо хадгалахын тулд маш ийм стандартын дагуу нарны гэрэл тусгаа сэргийлсэн байдаг гэдэг ч юм уу, ялцарч муутахаа сэргийлсэн ийм тусгаа модоор одоо ном хадгалах тавиуруудаа бэлддэг бэлдэх ёстой ч гэдэг юм, яг иймэрхүү стандартууд байдаг. Тэгэ энийг бол бид нар өөр одоо улс оронд явж байхдаа маш их одоо үзэж харж идэг. За тэгвэл яг ийм одоо стандартыг энэ одоо төв намын сангийн байранд бас бүрдүүлж чаджээ. Харин одоо хуучин одоо намын сангийн байранд байрыг бол бас уншлагын танхимуудыг бол ашиглана. За хуучин номын сангийн байранд бол нийтдээ 3 сая орчим ном судар одоо хэвлэл хадгалагдаж байгаа. За ингээд үндэсний төв номын сангийн нээлтийн одоо мэдээлэлээс үзэж та бүхэнд хүргэе. За шинэ байрны нээлтэнд бол Монголын сор улсан одоо Эрдэмтэн бэргэд цуглаж өөрсдийн бас сэтгэлээ хэлсэн байгаа. Ингээд эдгээр иргэдийн ярилцлагаас үзэж та бүхэнд авч хүргэе. Хуучин үндэсний номын сангийн маань хуучин барилгад бол одоо нөгөө онцлог хэрэгцээт иргэдийн явдаг шат
Насаа шатаас ахуулаад одоо бүх зүйл дотоо байлаа. Одоо энэ бүхэн маань бүгд бүрэн хэмжээгээр шийдэгдсэн. Бид нар Braille болон Дэзи ном тэгээд өөрсдөө аудио бүк хийж болох танхимуудтай. Бид нар бол одоо энэ аудио ном боловсруулдаг танхимдаа жишээлбэл би ороод өөрийнхөө шүлгийн номыг уншаад түүнийг одоо аудио ном болгож хувиргаад хүмүүстэй сонсгох одоо бүрэн боломжтой болсон. Тэгэхээр орчин үеийн дэлхийн одоо олон улсын чанар стандартад нийцэх гэж одоо хичээсэн, түүнд дөхүүлсэн, түүний төлөө зүтгэсэн сайхан номын сангууд таалгаа нээж байна. Сүрх баясгаж тарих гэгээр үлдэг хоёр дахь нар л да. Тэнгэрийн нар бол ертөнцийн гаднаас нь гээгүүлээд дулаацуулчихж байгаа юм. Энэ гапталжин хэлбэртэй хүний бүтээсэн ном болохоор зэрэг тарихийн цэнэглээд зүрхийн гэрэлтүүлээд хүнийг эрдэн түүний төрөлд шилжүүлдэг юм байнтай. Тэгээ миний Монгол улс ууран дээрэж байна уу, мандан сэргэж байна уу гэдгийг одоо өнөөдөр нэг энэ номын сангийн сайхан шилтгийн ашиглалтанд орсноор харж үлэн л тоо. Монголчууд бол дорн дахины 3 номт үндэсний нэг юм. Монголчууд европчуудаас нэлээд олон зуун жилийн өмнө ном анх барлаж эхэлсэн. Тэгээд ном соёлтой болбор эртнээс танигдсан ард хүмүүс. Тийм учраас ном хадгалах үрмүц соёлтой хэдийн нүүдэлчин ард хүмүүс гэсэн ер нь нүүдэлчдийн дунд ном соёл номын соёлоор бол ер нь их ангадагчдын тоонд орох байхаа гэж би боддгийн. Одоо шин цаг үед болохоор 103 жилийн өмнө анхны номын сангийн одоо суур тавигдсан цагаас хойш тэгээд өнөөдөр бол анхудаагаа маш орчин цагийн техник технологийн ололт амжилтыг хадгалсан тийм стандартад нийцсэн олон улсын жишгт нийцсэн номын сан Монгол улсад баригдаж байна л да. Номын үйл хэрэгтэн хүний хувьд бол би өнөөдөр маш их баяртай байна. Тэгээд ялгаагүй одоо миний ч гэсэн хоёр дахь гэр болох болов уу гэж бодож байна. За энэ түрээд цаг хөтөлбөрийн 7 хоногийн тойм өндөрлөж байна. За маргааш даваа гарагаас эхлэн нийслэлийн төр захиргааны байгууллагуудын ажил өглөө 7 цагт бас эхлэхээр болжээ. За ингээд үзэгч та бүхний эх 7 хоногийн ажилд амжилт хүсье.